За надад асуулт байхгүй би зүгээр бодож байгаа санаа хэлэх гэсэн. Тэгээ би бүр нэг зүйлийг ойлгох олчлол дээ. Арчилсан нам бүх юм нь буруутаа болоо явчихыг. Өчигдрийн жагсаал цуглаа арчилсан намын буруу. Эдийн засгийн одоо сүүлийн хоёр парламент дараалаад 62-аас 65 гишүүн байс. Эдийн засгийн бүхэл юм дандаа л арчилсан намын буруу. Одоо ерөнхийлөгч энэ буруу болоо явчлаа. Би бүр сүлд ойлгохоо байлаа. Тэгэхээр энэ бол зүгээр урдаас төлөвсөн том жүжигэл харагдаж байна. Цаашдаа олон сертэй солонгос сериал шиг. Тэгэхээр энд бол ерөнхийлөгч буруугүй арчилсан намч буруугүй. Энэ бол Монгол ардын намын дотоодын зөрчил дээд зэгтээ тулсных. Монгол улсын стратеги ордын тэмцэл, албан тушаалын тэмцэл, энэ ирчүүд эзгэнсэн улс төрийн тэр өмнөх хойд хөшөө авалт энэ бүх юм чинь эцсдээ тулаад өнөөдөр энэ асуудал руу явж гин л гэж харж байна. Яг миний буруу гэж магадгүй уучлаарай. А манай арчилсан намын тэмцэл бол ил байдаг л да. Бид нарт булаацалдах юм байдаггүй. Улсын төсвөөр бариулсан 10 тэрбум төгрөгийн үнэтэй намын байр бидэнд байдаггүй учраас бидэнд булаацалдах юм байдаггүй. Нэг томгол булаацалддаг. Бүх юм нь ил байдаг. А гэтэл энд бол цаанаа маш том намын доторх зөрчил явж байгаа шүү гэдэг би бас хэлий. За ээжүүдийн асуудал бол нөлөөлсөн нь бол нөлөөлсөн байгаа би энийг бол ойлгож байна. Үнэхээр монголчууд бид хүний эрхийн төлөө, ээжүүдийн төлөө ингэж явж байгаад бол би баярлж байна. Өчигдөр үнэхээр мундаг байсан залуучууд. Гэхдээ манай улс төрчид ингээ анхудаа ийм юм харж байгаа юм шиг ийм амьдралаас тасархай битгий ярьжээ. Та нар тэр ихний ласын төвийнхөө тэр ихчүүд төрдөг хэсгийг очиод хар. Аймгийн төвд ээжүүд төрчөөд хоёр хоноод гар гээд сумын төрөн моцикл дээр шин төрсэн ээж салхи талтуулаад ямар их өвчин олоод явдгийг өчнөө мэдчил байгаа шүү. Тэгээ бүгд ингээд нэг гинт нэг юм харсан юм шиг ийм байдлаар тэр төрхүүдэд очиод хар та нар ямар байдалтай байгаа төлөө. Тийм учраас би бол энэ шалтгааны өөр юм л гэж харж байна. За хөрөлсөх сайдын хувьд бол үнэхээр 6 сарын өмнө сонгуул хийгээд ард иргэд бол дэмжсэн. Энэ хүн бол үнэхээр ковидын дараа дараагийн давлгааг одоо ялах юм байна. Энэ эдийн засгийн хямралаас гаргаж чадах юм байна гэж энэ хүнд бол итгэсэн. А тэгээ 6 сар хөрөлгүй энэ ард итгэл эрдгийнхаа итгэлийг ингээд даахгүй дундаас нь хаяад явж байгаад бол харамсалтай байна. Монголын төр бол доктортой байх ёстой л гэж би үздэг. Өнөөдөр Монгол ардын намаас 11 эмэгтэй улсын хурлын сонгуульд ялаад орж ирсэн. Би бол энийг бол энэ намын даргын одоо ажилтай холбож үздэг. Үнэхээр мундаг байна. Энэ олон эмэгтэйчүүдээ ялуулаад гаргаад ирсэн намын дарга. Нам нь институцийн хэмжээнд бүх зүйл нь ажиллаж байна. Энэ үнэнд бол магтах авах юм бол байна. А гэхдээ та гадаадд байгаа монголчуудын эрхийн асуудал дээр бол төдийлөн энэ ажил руугаа орж ачлаагүй шүү гэдэгт би бас гомдож явдгаа хэлмээр байна. За, одоо яг шиг нэг минут. Сайн ажилласан зүйлүүдийг би санаар нь л хэлдэг. Өнөөдрийн сонд битсэн байгаа. Олон оюутнууд гадаад явж чадахгүй сургуулаасаа хөөгдөх гээд байна гэхэд зам тээврийн сайд халтар Судбаатар дарга нар маш хурдан арга хэмжээ авч өгөөд энэ хүмүүсийг бүгдийг нь шийдэд явуулж исэн. Би үу сайн юмыг санаар нь л ярина. Муу юм бол байна. Та нар гадаадд байгаа монголчууд 20 мянган монголчуудаа нэг даргын нэг жипний мөнгийг л хуваарлсан. Би энэс иччихэ. 300 сая төгрөг хуваарлсан. Хилийн чандад байгаа монголчуудад 224 сая төгрөгийн 50% нь шарил авчрах зардал зарцуулагдсан байгаа. Ингэж монголчуудад ханддаггүй юм. Өнөөдөр Монголд гадаадын дипломат төлөөлөгчийн газруудад та нар иргэдтэйгээ ажиллаа гэд нэг төгрөгч нэмж хуваарлаагүй. Харин хэмнэлсэн төсвийн татсан. А гэтэл бусад гадаад орны гадаад яамныхан бол ёслолын хилцээх нь ард иргэдийнхээ араас яваад ажиллаад бүх иргэдэд нутагт нь аваад ирсэн. Би энэ асуудал дээр бол үнэхээр одоо гомдталтай байдаг. Тэгээ та бол За одоо өргөн